Хурдаа нэм, хүссэнээ ав. Speed 130. За, ингээд хурдаа нэм, хүссэнээ ав өрөөтэй манай урамшуулт хөтөлбөр маань үргэлжилж байна. Хэдүүд азтныгаа огтон авцгаая. За, баяр хүргэе. Хаанаас худалдаа авалт хийсэн бэ? Уурхангай аймгийн Номингийн салбараас. Уурхангай аймгийн Номингийн салбараас. Нэр юм бил өөрийгөө Дээд танилцуулъя. жаргал. Манай дээд жаргал гэдэг. За. За, тэгээд Уурхангай аймагт өөрийнх нь төрсөн нутагт аялж явж байгаад Номингийн салбараар худалдаа авалт хийгээд азтан болсон. Өөрөө бол Улаанбаатар хотод амьдардаг юм тийм ээ. За, ингээд олон хүмүүсийн захиа даатгаврыг биелүүлэх хэрэгтэй байлаа. Цагаа Та бэлэн үү? онцолно. Анхаар Анхаар. Итгэл. За, явлаа. За, явсан чи ямар ч байсан. За, ээж нь явсан. Ээж нь явсан, амжилт хүсье. За, манай Speed 130 үргэлжилж байна. Өнөөдөр дандаа эмэгтэйчүүд, ээж нар хөвцөн оролцож байна. Үнэхээр авхаа, самбаа, хуурд, хүч одоо байгаа бүх зүйлээ зориулахаас өөр арга ардад гэр бүлийнх нь байна. Мэдээж эдгээр маань бас хүсэл мөрөөд бодож ирсэн зүйлээ загсан байгаа. Манай Speed 130 үргэлжилж байна. Цаг 100 секунд байна, чамд хангалттай. За, манай өмнөгийн 5800 ажилтаа багштай үндэсний томоохон нийгэм компани байгаа. Тэгээ Монгол улсдаа татвараа одоо баггүй хэмжээгээр татвар төлдөг. 5800 айлын өргөхөд бас нөлөөлж байгаа. 5800 айл бас цалинтай, орлоготой, ажил төрөлтэй, хамт олонтой ийм сайхан аав ээж нар, ах эх нар ажилладаг ийм сайхан хамт олон. Давхсан тоогоор 2 сая иргэн дүүжсэн байгаа гэж та бүхэндээ дуулаа. Ингээ 30 жилийн баярын мэндийг хүргэе. За, ингээд 74 секунд, 74 секунд байна чам, 74 секунд байна. За, яана цаг яваад идэг, цаг яваад идэг. Ээж нь яаж байгаа вэ? За. За, ингээд 62 секунд. 62 секунд, 62 секунд. За. За, ээж нь хаана явна вэ? 50 секунд. 50 секунд байна чам, 50 секунд байна. За, үнэхээр гайхалтай, үнэхээр догцолж байна бид нарыг. Мэдээж зарим хүмүүс бол цагтай амжаагүй. За, нааш ирж явна, ээж нь ирж явна. Ямар гоё юм бэ хараа. Ээж чи ирж штэ тэр хараа, ээж нь 38 секунд. Манай ээж гинэ, ямар хөөрх юм бэ. За, ээж нь явж байна. Чам 30 секунд хангалттай цаг байна. Авчираа тавьчих болно штэ. Ай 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 ай. Ой, за. Аа, тааш оруул, оруулаач. Оруулаач. Аа, за, цаг байна. Өшөө явж бол тэндээс явж болно штэ. Үнэхээр энэ Монгол эмэгтэй хүний тамир тэнхээ хүч чадал гэж гайхалтай юм аа. Хамгийн сүүлд би цаг дуусгаар нь бас гайхлаа хайчих нүгэ ийшээ явсан чинь тэрийг зулга татаад аваад ирлээ. Тэгээ энэ бол яа харахгүй сая 299 мянган төгрөгийн үнэтэй ийм камен зуух байна. Ээж бол энийг олж харсан байна. Манайхаа нэг юм анхааруулахад тэр зурагтыг л битээ авчаараа манайхаа. Тэн дээр чи цаг яваа шүү. За, баяр хүргэе. За, баярлалаа. Тэгээд Номин холдинг компанийнхаа хамт олондоо одоо ийм арга хэмжээ зохион байгуулад азтны шалгаруулалт, тэрний нэг азтны нэгээр 5 азтны нэгээр 7 сарын тохирлын 5 азтны нэгээр шалгарсан. Тэгээд хамт олон Номингийнхаа хамт олонд баярлалаа. За, тэгтээ гүйгээд ирнэ гэдэг тийм амар юм биш байна. Ер нь зурагт авъя гэсэн бодолтой байсан. Тэгээд зурагт урд миний урдталд явсан хүн маань зурагтаа унгаагаад амжиж орж ирээгүй. Тэгтэн зэрэг нь зурагтаа болоод өөрийнхөө хүссэн юмыг авангуудаа хугацаа үлдэхтэн зэрэг камен зуух гал өөдөө ингээ галын дөл өөдөө гээд камен зуухаа өргөж авсан байгаа. За, би Хаануул дүүргийн Нийслэлийн ерөнхий боловсролын 7 дугаар сургууль бие нэмрийн багш мэрэгчлээ. Тэгээд бие нэмрийн багш учраас бусд оролцогчдыг бодвол миний одоо хурд хүч болон юу нь бол хамаагүй илүү юм болов. Тийм болохоор хүмүүсээ бүгд энэ тамир спортоор хичээллээрэ гэж хэлье. Тэгээд Номингийнхаа хамт олон 30 жилийн айн баярын мэндийг дахин дахин хүргье. Номин 30 жил сонгон үйлчлүүлж байгаа хэрэглэгч бүр 69,999 төгрөгийн худалдан авалт тутамд өөрийн авхаалцсан ба хурд хүчээр 130 секундэд багтаж хүссэн бүхнээ авах урамшуулалт хөтөлбөрт оролцох боломжийг Номингоос танд бэлэглэж байна. Таны сонголт, таны боломж. Хурдаа нэм, хүссэнээ ав. Speed 130.